Монгол Улсын Их Хурлын дарга Мэргэнбайн холдод зөвлөлтөх санал асуулгын тухай хуулийн төслийг Их Хурлын гишүүн Зандаа Шатэр, Батцоорик, Билэгт Ундрама, Ундраанар өргөн мэдүүллээ. Уг хуулийн төслийн зорилт нь нийтийн эрхчлэн үрэн энэ хууль заасан асуудлаар зөвлөлтөх санал асуулга зөвхөн байгуулж Төрийн шийдвэр гаргахад иргэдийн оролцоог хангахд оршиж байгаа ч зөвлөлтөх санал асуулгыг нийгэм эдийн засгийн толгомцсан асуудлыг иргэдийн тусалцаата олж илрүүлэх тухайн асуудлын эрен мтүуний шийдвэрлэх арга зам, гаргах шийдвэрийн талаар иргэдтэй зөвлөлдөх, иргэд нийтэд толгомцсан асуудлын талаар мэдлэг мэдээллээгөх Монгол улсын үндсэн хуулийн 3 дугаар зүйл заасны төрийн үйл хэрэгт иргэдийн оролцоог хангах зорилгоор зөвхөн байгуулах төсөлт тусах чинь. За дүүнчлэн хуулийн төслийн 2 дугаар бүлэгт зөвлөлтөх санал асуулга түүнийг зөвх